бас хийсэн ажлаараа цаашид хийх ажлаараа өрсөлдөх зарчмыг нийслэлийн ардчилсан намын баг буюу Батүулийн баг баримталж байгаа. Нийслэлийнхээ 9 дүүрэгт өдөр бүр олон тооны уулзалт хийж эргэдэж сэтгэл өөдрөг нүүр бардам хүлээ авсаар байна. Оцсон газар бүрт хот ингэж хөгжиж болдог гэдгийг ажлаараа харуулж чадсанд баяртай байгаагаа илэрхийлж илүү хий хийж багаараа дахин сонгогдохыг хүсэж байна. Хотын замын бүтээн байгуулалт илүү хурдан, илүү олон километраар урт болсон жишээг мартаж гээсэн хинч хий зориглоогүй утаа хөрсний бохирдлоо салгах гэр хорооллын дахин төлөвлөлт мөн сайн хашаа хөтөлбөр газрыг шударгаар иргэн бүрчилд хүртэх эхлэлийг тавьж чадсан асуудал ногоон байгууламжийг 4-5 дахин нэмэгдүүлсэн гэж сайн жишээг хинэрч хилүүлэхгүйгээр иргэд өөрсдөө тодорхойлж алга нэгжнүүлэн тарьж байлаа. Харин дөрөв байршилд эхлүүлсэн дахин төлөвлөлтийн кампануудаар бид оруулаад эхлүүлсэн. Гэхдээ одоо бид нэр энэ эхлүүлсэн ажлын эрчмийг бүр их хүчтэй нэмий гэж байгаа маа. Энэ асуудлыг шийдэх асуудлын эрчийг бүр одоо эрчлүүлээ гэж. Тэгэхээр яаж эрчлүүлээ гэж байгаа гэхээр зэрэг та бүхний оролцоотой. Одоо бол дахин төлөвлөлтийн кампанаар биш эргэд хашааныхаа газрыг нийл тэрэн дээр орон сууц байна. Тэрлүүчэн дулааны шугамыг татах бэлтгэлийг хангацсан. Тэрлүүчэн цэвэр ус татах бэлтгэлийг хангацсан. Тэрлүү цаглаан татах бэлтгэлийг хангацсан. Тэрлүү бохир цэвэр явуулах бэлтгэлийг хангацсан. Тэгэд бид одоо яах чинь гэхээр та бүхэнд бол за та бүхэн хашааныхаа газар дээр орон сууц барьж. Нэг хэсэгт нь өөрсдөө орчих илүү гарснаа борлуулаа. Зараа. Илүү гарснаа борлуул зарахад бол сайн засгийн газар маш нэг чухал тогтоол гаргасан. Та нар энийг мэдж байгаа үсттэй. Юу гэсэн тогтоол гаргасан гэхээр зэрэг сайн ашаа гэж тогтоол гаргасан мэдж байгаа үсттэй тийм ээ. Сайн ашааг дэмжиж байгаа нь гараа өргөж, сайн ашааг дэмжиж байгаа. Энийг яах гэж байгаа гэхээр зэрэг та нар мэдж байгаа шүү дээ. Бохир цэвэр дулаан аваад төрлөө. Одоо энэ чинь өөрийнхөө нөгөө хашаа нөгөө барилгын талбай болсон орон сууц орох гэж байгаа хашаарууд татах хэрэгтэй үсттэй тийм үсттэй тийм ээ. Оцсон газар бүрт иргэдийн талархсан баярсан сэтгэл дүүрэн хүлээ авч байгаа нь хамгийн том хүндэл. Гэтэл өрсөлдөгч намын зарим нэг нэр дэвшигч зохион байгуулалтаар хурлыг үүмүүлэх өдөөн төрхрах өнг айстай асуудал гаргаж байгаа ч энэ нь цугласан иргэдийн дургүйцлийг хүргэж байгаа учраас шударга өрсөлдөе гэдгийг харуулж байна. Батүулийн баг гараагүй бол бид нэмээд 200 гаруй газрын 8 ашдын гар талтах байж хотын төв гэр хороолол гэж ямар нэгэн заггүй жигт хөгжүүлэх үртэмжтэй хөгжлийн гарц бидэнд мэдрэгдсэн гэдгийг ч иргэд талархан хүлээ авч байна. Тэгээд бид нар гацууртад өдөртөө 23,000 шоо метр куб ус гаргадаг ийм их ус тавьчихсан. Одоо бид нар Ярмагт өдөртөө ахаа бас тэдний зэргийн цэвэр усаар хангах их ус тавьчихсан. Одоо бид нар гэр хороолын орон сууцны дээр цэвэр усыг асуудалгүй ханга. Ер нь бол өнгөрсөн 4 жил бэлтгэгдсэн гэсэн үг юм байна. Бэлтгэгдсэн гэсэн үг. Ерөөсөө бэлт. Та нар амглан дулааны станц 40,000 айлын орон сууцыг дулаанаар хангаж чадна. Одоо тэр хамт 40,000 орон сууцны хороол барьж болно гэсэн үг. Урд нь ийм дулааны их ус байгаагүй. Тастаад байдаг. Одоо энэ Өксөрмөл орон сууцнуудыг бид дулаалахад бол ахад энд 3-4 орон шиг орон сууцыг гэр хороолын хашааны газар дээр барьж болно. Эргэжтэй улс хоёр тодорхойж авсан нэг чухал асуудал бий. Энэ бол Батүул таныг сонгоё гэхээр манай хоронд манай дүүрэгт нэр нь алга байна гэсэн асуултыг тавьж байгаа. Тэгвэл сонгогч таны тойрог бүрт Батүулийн багийн гишүүн байгаа. Нийслэлд арчсан намаас нэр дэвшигчийг сонгоно гэдэг нь цаанаа Батүулийг сонгож байгаатай адил юм. Арчсан намын нэр дэвшигч олон холж байж Батүул дахин хотын даргаар ажиллах боломж бүртнэ. Батүулийн баг 2012 онд сонгогдсон, төлөвлөсөн, амжилттай ажилласан. Thank you.